I'm Richard Quest in New York, and you're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. Whatever you're up to, I hope it's profitable. Исламын улстай нэгдэх зорилгоор Туркийг зорих гэж байсан Их Британий иргэдийг баривчилсан байна. Америкийн нэгдсэн улс болон дэлхийд даяар бидний хүлээн авч та бүхэндээ баярлалаа. CNN-ийн мэдээний өрөө гэж байна. Worse than the worst case scenario. That is what relief groups are calling the situation in Vanuatu. Vanuatu улсад нүүрсэн нөхцөл байдлыг олон улсын тусламжийн байгууллагууд маш аимшигтай нөхцөл байдал үүсч асар хэмжээний сүйтгэл учирсан гэж тодорхойлж байна. Хэдэн мянган орон гэрэг ууснаас гадна цэвэр усны хангамж дутагдж байна. Ялангуяа Vanuatu арлын зилүүд хэсэгт байрладаг хэсэгт асар хэмжээний сүйтгэл учирсан гэж мэдээлж байна. Манай CNN телевизийн ахлах сурвалжлагч Айван Ботсон газар дээрээс мэдээлнэ. Байгалийн гамшиг улмаас хэдэн мянган орон гэрэг уулж маш их хэмжээний эвдэл сүрэл учирсан гэдг нь тодорхой боллоо. Гамшигт нэрвэгдсэн улс орнуудад хүчтэй салхины улмаас мод ургамал үнцээрээ булгарсан байгааг та бүхэн харж байна. За орон нутгийн сүм хийдүүдүүд орон гэргүй болсон хүмүүс түр хоргодож байгаа гэсэн мэдээллийг өгч байна. Замун байгалийн гамшиг улмаас фермийн аж ахуйгаас амьдралаа залгуулдаг, орлого олдог хүмүүсийн хувьд бол маш хүнд нөхцөл байдал үүссэн гэж үзэж байна. Тийм ч учраас эдгээр хүмүүсийн хувьд хүнсний гол их үүсвэр амьдралын баталгаа болсон газар тариалангийн талбай нь их хэмжээгээр сүйдээд байна. За Vanuatu арлыг дайран өрсөн хүчтэй циклон салхи зөвхөн орон гэрүүдийг сүйтгэсээс гадна хүмүүсийн амжиргааны их усүр болсон зүйлсийг ч гэсэн эвдэж устгасан байна. Vanuatu арлд их хэмжээний сүйтгэл учирсан байна. За одоогийн байдлаар жижиг бага оврын нис хонгоц ашиглан арлын дээгүүрнөөс ч эвдэр сүйтгэлийн хор хохирлыг ерөнхийд нь багцаалах ажил гүйцэтгэж байна. За гэвч арлын зилүүд аслагдмал хэсэгт хүрч ажиллах боломжгүй байна гэж Эрлийн албаныхан мэдээлсэн. За нийслэл Порт Вилла хотод эрсдлийн менежментийн агентлаг үйл ажиллагаа явуулж байна. За Vanuatu арлыг дайран өнгөрсөн циклон салхи өмнө нь хэдэн үедээ тохиолдож байгааг маш аюултай гамшигт үзэгдлээ гэж арлын оршин суугчид хэлсэн байна. Үүнхээр маш хүнд аимшигтай нөхцөл байдал үүссэн байна. Олон улсын байгууллагуудын зүгээс Vanuatu улсад тусламжийн гараа сунгахыг уруулсан байна. Манай утлаг Зэйн Ашир тэнд ажилчид тусламжийн байгууллагын ажлуудтай холбогдсон байна. За олон улсын тусламжийн байгууллагууд гамшигт нэрвэгдсэн арлын оршин суугч иргэдэд тусламж үзүүлэх ажил нь шаардлагатай байна. За энэ гамшиг ямар хэмжээний хохирол учруулсан ерхий дур зургийг гаргахад маш бэрхшээлтэй хүнд хэцүү нөхцөл байдалтай бид тулгараад байна. За бид гамшигын бүс нутаг, аслан өвдөл нутаг дэвсгэрт ажиллаж байгаа тусламжийн байгууллагатай холбоо тогтоож нийт хохирлын хэмжээг олж тогтоохыг оролдож байна. Зам хаана хамгийн их хохирол учирсан бэ гэдгийг олж тогтоохоор ажиллаж байна. Түрүү хэлсэлчсэн за холбоо тасарсан байдалтай байгаа. Тэгэхээр олон улсаас ямар тусламж үзүүлээд эхлэх байгаа вэ?
За тусламжийн байгууллагууд цэрэг армийн тусламжтайгаар гамшигт нэрвэгдсэн хүмүүс тусламж үзүүлэх ажиллагаа явагдаж байна. За хамгийн гол нь хүмүүст цэвэр ундны ус хэрэгтэй байна. Мөн хорогдох орон байр хэрэгтэй байна. За нийслэл хотын орчим, нийслэл Портвилла хотын орчим гамшигт нэрвэгдсэн хүмүүсийг хорогдуулах төр зүрийн оромжуудыг барьж байгуулах ажил үргэлжилж байна. Вануатуны арлалд маш хэмжээний хохирол учирсан. Хэрвээ та бүхэн энэ улсын ард түмэнд туслахыг хүсвэл CNN телевизийн вебсайнд хандхыг уриалж байна. Миссури мужийн Фергюсон хот руу анхаарлаа хандуулъя. Фергюсон хотын цагдаагийн албан хаагч нар цагдаагийн 2 албан хаагчийг буудаж шархтуулсан хэрэгтэй холбоотойгоор с жигтнийг баривчилсан байна. Тэрээр халдлага үйлдсэн зэвсгээ гэртээ хадгалж байсан болохыг олж тогтоосон байна. Фергюсон хотод за 2 цагдаагийн ажилтныг буудан шархтуулсан 2 с жигтнийг баривчлаад байна. За хууль сахиулагчдын ярьж байгаагаар за с жигтэн буудах үедээ өөр хүнийг онилж байсан байна. За бид энэ залууг цагдаагийн 2 албан хаагч руу буудсан хэрэгт бол аль биесээр буруутгаад байна. За гэвч тэр өөр хүмүүс рүү буудах зорилготой байсан гэж мэдүүлсэн. За эрх баригчдын хэлж байгаагаар тэрээр с жигтэн жагсаалд оролцож байсан бөгөөд харин жагсаалын зохион байгуулагчид нь с жигтэн тухайн үед жагсаал зэгсэгчдийн дөрөв байгаагүй гэж хэлсэн байна. Стефани Илэн Миссуригаас мэдээлэл хэлээ. За энэ мэдээтэй холбоотойгоор дэлгэрэнгүй манай шинжилгээтэй удахгүй ярилцгаална. Пакистаны Лахор хотод эмгэнэлтэд үйл явдал болсон байна. Исламын зэвсэг босгогчид бөмбөг дэлбэлсэний улмаас христийн шашнууд ам эрсэлсэн. Дэлбэрэлтийн улмаас 78 хүн шархагдсан гэдэг мэдээлэл байна. За дэлбэрэлтэд улмаас уурдаж бухимдсан оршин суугчид дэлбэрэл үйлдсэн байж бол 2 этгээдийг зодож амийг нь хөнөсөн гэж орон нутгийн хэв мэдээллийн эрсүүд мэдээлсэн байна. Америкийн нэгдсэн улсын засгийн газар Иракийн нутаг дэвсгэрээс алдагдсан эртний дурсгал зүйлийг эргүүлэн өгөхөөр болсон байна. Шилжүүлэн өгөх ёслолын ажиллагаа тун удахгүй болох юм байна. Манай сурвалжлагч Бен Видман Иракаас мэдээлнэ. The city of Babylon has seen empires come and empires go. Built, destroyed, rebuilt, and ransacked time and time again. It dates back almost 4,500 years and remains a symbol of the glory of Mesopotamia. Энэ бол Месопотамийн бэлэг тэмдэг суу бэлэг болсон хот юм аа. By Saddam Hussein in the 1980s, one of his palaces looms over the ruins. The renovated ruins include bricks stamped with his name, 1980-ад онд Бабилон хотыг дахин сэргээх ажил эхэлсэн байна. Nebuchadnezzar. Adnan Abu Fatima has come with his family to see the ruins. Энэ хүн гэр бүлийн хамт хотыг үзэхээр ирсэн байна. The Babylonians, not Saddam. But ISIS's reign of terror has Гэвч Исламын улсын босгогчид Иракийн эртний дурсгал болсон хотууд дурсгалуудыг эвлэн сүйтгэсэн байна. Өнгөрсөн сард Исламын улсын босгогчид Мосул хотын музейд халдаж эртний дурсгалуудыг эвдэж сүйтгэсэн. Мосулын музейг тэрж эвдэж сүйтгэсэн. Тэд яагаад ийм үйлдэл хийх болсон юм? Тэд бол бидний өвөг дээдсийн үлдээсэн дурсгал шүү дээ.
Багдад хотын өмнөд хэсэгт байрлах Бабилон хот одоогоор Исламын улсын аюул занал хэлээс хол байна. Харин Исламын улсын зэвсэг талхад өртөж болцсогүй учраас энэ хотыг хамгаалах, түүх дурсгалын зүйлийг хадгалах шаардлага тулгарч байна. За эдгээр хүмүүс бол Иракийн скаутын хөдөлгөөний гишүүд юм аа. Тэд Иракийн охид хөвгүүдэд Иракийн түүх соёлын дурсгалыг хадгалж хамгаалах чиглэлээр сургалт явуулж байгаа юм. Бидний өмнөх соёл иргэншил ямар байсныг бид хойч үедээ харуулж хадгалах хэрэгтэй юм аа. Би өнгөрсөн хугацаанд болсон үйл явдлыг хараад Исламын улсаас Иракийн түүх соёлын дурсгалуудыг хамгаалах шаардлагатай гэдгийг ухаарсан. Иракийн ард түмнийг өнгөрсөн түүх соёлын дурсгалаар нь таньж мэдэх боломжтой. Бабилон бол бидний сүнс юм аа гэж энэ хүн ярьлаа. Тийм ч учраас энэ түүх соёлын дурсгалаа бид хамгаалах ёстой гэж тэр хэлж байна. Гэвч Иракийн түүх соёлын дурсгалт гайхамшигт олдврууд Исламын улсын аюул занал хэлд өртсөр байна. Бен Видмен Иракаас мэдээлэл. Исламын улстай нэгтгэхээр явж байсан Их Британий өсвөр насны иргэдийг баривчлан саатуулсан байна. Ромын пап Францисийн холбоотой сүүлийн мэдээлэл хүргэн мөн Израилийн парламентын сонгуулийн санал хураалт маргааш болно. I spend my life looking through the lens of a camera. My objective being to change the way people see the everyday. I'm a rooftopper. I'm fascinated by the Dubai cityscapes. A time lapse, it's really about altering reality because it's something that the human eye cannot really see as such. The Dubai Marina has been my main photographic playground for the past 6 years. It has really become one of the most awe-inspiring, iconic cityscapes. The great thing about Dubai is that it never gets old. From colossal creations to microscopic marvels, we'll meet the maker of the world's smallest sculptures. My first reaction to the need for scale as an artist was to go absolutely nano. And an artist who makes order from chaos. When things are almost about to fall, I stop. Plus, we'll hear from master sculptor Anthony Gormley. You have to believe in the work, and it's the work that breaks through. CNN Ones to Watch, Tuesday on CNN in association with Cartier. This week on Inside Africa, Rwanda, restoring a natural jewel of this nation. Take a tour through this beautiful landscape. Meet the conservationists fighting poachers to rehabilitate the creatures and their land. Rwanda's Akagera National Park on the next Inside Africa, Tuesday only on CNN in association with Zenith Bank. He's an international cricket star, a master batsman, and a Sri Lankan hero. Anything else you want to achieve? Well, I think there's always something to chase. We meet the former national captain in Colombo, who reveals how Sri Lanka's passion for cricket continues to bring the once divided country together. Join me, Kumar Sangakkara, this month on Talk Asia. Talk Asia, Saturday only on CNN. Welcome back to CNN Newsroom. I'm George Howell. U.S. Secretary of State John Kerry. Бидний өргөсчвэн би George Howell. Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри Ираны гадаад хэрэг Зарифтай Швейцарт уулзгаж байна.
they can reach an interim deal within the week. За 7 хоногийн хугацаанд урдчилсан гэрээ хэлцээ тохиролцоонд хүрнэ гэд найдаж байгаа Жон Керри мэдгдсэн. За Америкийн нэгдсэн улсын төрийн дипломат Жон Керригийн Сирийн талаар хийсэн мэдээллийн талаар байр суурь илэрхийлсэн байна. Бид Сирийн хямралыг зохицуулах чиглэлээр бусад талуудтай идэвхтэй яриа хэлцээ хийж байна. Сирийн хямралыг цэрэг улс төрийн аргаар шийдвэрлэх боломжгүй гэдэг нь тодорхойлсон. Тийм ч учраас бид Башарын дэглэмд хандан яриа хэлцээ хийхийг уриалах шагалт үзүүлэх ёстой. Бид яриа хэлцээнд ямар ч гэсэн аш бүгдэл өгөх ёстой гэж бодож байна. Америкийн нэгдсэн улс болон манай холбоот нь яриа хэлцээр хийх бэлэн гэж бодож байна. Шагалт үзүүлэх ёстой гэж үзэж байна. Жон Керригийн хийсэн энэ мэдээллийг Америк даяар олон нийтийн дунд ярилцж байна. Сирийн хямралын улмаас 200,000 гаруй хүн амиа алдсан юм а. Assad's regime is accused of dropping bombs just outside the Syrian capital. Асадын дэглэмээр өнгөрсөн 8 гарагт хотыг бомбогдож 18 хүний амь насанд хүрсэн гэдэг мэдээлэл өгсөн байна. Сирийн сөрөг хүчний байгууллага хүний эрхийн байгууллага мэдгдсэнээр Башар ал-Асадын дэглэм байлдааны нис сонгоц ашиглан орон сууцны барилгуудыг бомбогдож байгаа гэсэн мэдээллийг өгсөн байна. Маргааш Израилийн парламентын сонгуул болно. Израилийн олон нийт сонгогчид улс төрийн энэ үйл явдлыг сэтгэл логдлон хүлээж байна. Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху өчигдөр идэвхтэн дэмжигчтэй хандан сонгуулийн сан тураалтанд идэвхтэй оролцохыг уриалсан байна. За гэвч түүний Ликуд нам олон нийтийн дунд авсан санд асуулгад Сионист холбоо намын дараа бичигдэж байна. Сионист дэвлийн дарга Ицхак Херцог өчигдөр еврей шашны дурсгалын цогцлборд хүндэтгэл үзүүлсэн байна. Тэрээр ерөнхий сайд Биньямин Нетаньяху зөвхөн еврей улс Израилийн аюулгүй байдлыг анхаарал хандуулж байна гэж шүүмжилсэн байна. Израилийн парламентын сонгуулийн үр дүн улс төрч гэсэн маш сонирхолтой үр дүн бий болгоно. За учир нь аль ч нам олонхын суудлыг авч чадахгүй учраас эвслийн засгийн газар байгуулахад магадaltaй байна. Израилийн парламентыг Кнесет гэж нэрлэдэг 120 суудалтай. За хамгийн гол суудал бол тэр ширээний голд байгаа ерөнхий сайдын суудал юм а. Израильд сонгогчид аль нэгэн хувь улс төрчийн төлөө биш зөвхөн улс төрийн намын төлөө саналаа өгдөг юм а. So what happens here is that right after the elections, all of the political parties meet with the president and they tell the president, this is who we want for prime minister. This is who we'd like to work with. За сонгуулийн дараа улс төрийн намын удирдлагад уулзаж ерөнхийлөгчдөө зөвшөлдсөн хэнийг ерөнхий сайдаар сонгохоо зөвшөлдсөн юм а. Тийм ч бас эвслийн засгийн газар байгуулагддаг уламжлалтай. Тийм ч бас хамгийн олон суудал авсан ч гэсэн та ерөнхий сайдын албан тушаалд томилогдно гэсэн үг юм биш юм аа. За харин Кнесетэд 61 суудал авах ёстой. За ерөнхий сайд болохын тулд 66 суудал авах ёстой юм аа. It can come down to one or two of the smaller parties in the upcoming election to decide which way the election goes. Тийм ч учраас сонгуулийн үр дүнд хэн ерөнхий сайд болохыг сонгуульд оролцсон жижиг улс төрийн намууд шийддэг юм аа. Тийм ч учраас тэдний хаадыг тодруулагч гэж тодорхойлдог юм аа. Америкийн нэгдсэн улсын Нью Орлеанс хотод үйл хөдлөх хөрөнгийн эзэмшигчийг баривчилсан гэр гарсан байна. За энэ үйл явдалтай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг бодохгүй танилцуулнаа. An exclusive collection we're doing for Paris to sort of give you the overall tone. The Tory Burch Foundation has supported 1,600 enterprises. And we're just starting. How did you do on the test? Shoulders need to come in. That looks nice. I don't have time to read the Wall Street Journal.
Mr. President, honored to have you. Good to see you, Fred. Prime Minister, thank you so much for doing this. Danua. Your Majesty, thank you so much for joining us. Great to be here, Fred. While East Asia enjoys a pleasant evening, inspiration blooms in Europe. The weather, sponsored by Qatar Airways. The weather, sponsored by Qatar Airways. It reads like a chapter from a crime novel. A wealthy New York real estate heir За энэ нэрийг гэмт хэргийн тухайд идэвхтэй зохиолоо нэг бүлийг уншсантай баг адилхан явуулсан. Үйл хөдлөх хөрөнгө эзэмс өвлсөн нэг үнийг хүн амны хэрэг сэжиглэн баримтсан байна. Энэ сонирхолтой хэргийн талаар манай сэтгүүлч мэдээлнэ. Эрх баригчид Нью Орлеанс мужаач Роберт Дүүл гэгчийг баримтсан байна. Түүнийг 1982 онд өөрийнхөө эхнэрийн Орос руу алгуулсан хэрэгт аль биесээр буруутай гэж үзсэн байна. Лос Анжелес хотын дүүрэн шиг өнгөрсөн 7 хоногт энэ алхахтай холбоотой эргийг сэргээсэн юм. Түүнийг Роберт Дөрстэй холбоотой гэж үзэж байна. Jinx нэвтрүүлгийн продюсерууд энэ хэрэгт Роберт Дөрст өөрөө холбоотой гэж гэсэн утгаагаар утгатай мэдээлсэн юм а. Robert Durst not guilty. Durst is no stranger to controversy. The millionaire was charged in Роберт Дөрст өмнө ч гэсэн гэмт хэрэгүүдтэй холбогдож байсан. Түүнийг 2003 онд Техас хотын шүүх хүн амны эрхт буруугүй гэсэн шийдвэр гаргаж байсан юм а. Дөрст өмгөөлөгч нь Лос Анжелесын хотын шүүхийн гаргасан шийдвэрийн эсрэг дав заална гэдгээ мэдгдсэн. Католик шашны дүргэн Ромын Пап Францис Ромын Папын албан тушаалыг хэр удаан хугацаас ашиглалтаараа өөрийн байр суурийг илэрхийлсэн байна. Миний папаар ажиллах хугацаа маш богинохон байна гэж би бодож байна. Магадгүй 4-5, магадгүй 1-2-3 жил байж болох юм аа. За энэ бол зөвхөн миний өөрийн мэдрэмжтэй холбоотой хэрэг юм аа. Ромын Пап Францис, Ромын Пап 16 дахь Бенедиктийн халааг авсаасаас 2 жил гаруй хугацаа өнгөрсөн юм аа. This is a 78-year-old man. Remember when he was 21, Ромын Пап 78 настай. He hasn't always been in the best health. And so he realizes his түүний эрүүл мэнд ч гэсэн тийм сайн биш байсан. Мэдээж хэрэг түүний папын ажиллах хугацааг хязгаарлах хүчин зүйл түүний өндөр нас. So that's a precedent that has been set. Pope Francis has said of Тийм учраас Ромын Пап Бенедикттэй адил бүрэн эрхийн хугацаанаас өмнө Папын тушаалаас татгалзах магадгүй юм аа. За мөн католик шашны тэргуунд насны хязгаар тогтоох эсрэг үүсдэг гэдгээ Ромын Пап Францис илэрхийлсэн байна. Америкийн нэгдсэн улсын цаг агарын сүүлийнхээ мэдээллийг Педрам Жавахири танилцуулна. За өнөөдөр Америкийн зарим иргэдийн үед энэ уул маш удаан үргэлжилж байна. Өнгөрсөн 7 хоногт цаг агаар Фаренгейтийн 70 градус сүрлээ. За Америкийн нэгдсэн улсын өмнөд хэсгээр
хур бороотой хэвээр байна. Миссисипи мөрөн уярлаж гол усны түвшин нэмэгдэх эрсдэл өндөр байна. Ohio мужийн Cincinnati хотод үерийн гамшиг нүүрлсэн байгаа та бүхэн харж байна. Зөнгөсөн хугацаанд орсон цас их хэмжээгээр хайлж байгаа учраас шар усны үер болоод байна. Pretty impressive sight when it comes to all of this happening so rapidly. But here you go. We had 63% of the United States with snowfall on the Америкийн ground. нэгдсэн улсын нутаг дэвсгэрийн 63.4%-ийг цасаар хожигдоод байсан. Fast forward to the 15th of March has dropped down to 10% snow coverage. So all of that, of course, having to go somewhere. It goes right down the Ohio River. За харин 3 дугаар сарын 15-ны байдлаар нийт унсан цасны дөнгөж 10% нь үлдээд байна. December 21st, sun angle considerably lower. Fast forward to the middle of March, it gets up higher in the sky. A lot more effective in melting the snow off, and that is happening with нарны байрлал бол нэлээд дээшээ хийгц байдлаар тусах учраас цас хайлж байна гэсэн мэдээлэл өгч байна. Америкийн нэгдсэн улсын баруун нутгаар халуун дулаан урамшилтай байна. Cooling trend in Oklahoma City also significant. Denver, Oklahoma City, Kansas хотуудад цагаагийн баг зэрэг сэр үссэн нөхцөл байдалтай байна. Chicago хотод ч гэсэн цагаагийн хэм сэр үссэн байдалтай байна. Los Angeles хотын төв Long Beach-ээр гаруудад халуун хэвээр байна. Калифорни хотод олон улсын марафон гүйцэтгэн байгуулагдсан. Энэ гүйлтэнд оролцсон 61 настай хүн зүрх судасны өвчний улмаас маш хүнд байдал орсон гэсэн мэдээлэл өгч байна. George, but this is what people are dealing with. George-ийн үйлдвэрлэлд нэлээд халуун урамсгалтай явж байна. So at least some better news there. So a lot warmer there in the LA area, but I'm sure that Тиймээ Лос Анжелесийн орчим цагаар халуун байгаа юм байна. Places like that where they got so much snow. They're not complaining. Зарим Бостон хотод эсрэгээр хэмжээний цастай явж байна. Ebola is back in the news, and CNN attempts Ebola to гэдэг debunk the myth that the virus is хэд мэдээд иргэстүүдэд дахиад зазгаж эхлэв. Join me every month to explore vital innovations that can help us all stay healthy. Next time on Vital Signs. We traveled to one of the world's most obese countries to see what's being done to help. What are we calling today? Fruit. Vital Signs, Wednesday on CNN, in association with Dubai Healthcare City. When you follow a story, you may be asked to take risks. And sometimes go down a path that's not marked. That's where you find a brotherhood risking it all. Or a fighter who's had a change of heart. When you dare to take risks, you witness passion and persistence. And that's where change happens. California for the next edition of Open Court. Serena Williams ends her 14-year boycott of Indian Wells. Yeah, I just felt like it was time. Plus, Unplugged, an all-access pass to the tour's biggest photo shoot. And doubles greats Mike and Bob Bryan strike a new chord with fans. Open Court, Thursday on CNN, in association with Rado. I'm Fred Plykin in London, and this is CNN.
Welcome back to our viewers here in the United States. Америкийн нэгдсэн улс болон дэлхийд даяар бидний хүлээн авч үзэгч та бүхэнд баярлалаа. Би Жорж Хавал, CNN-ийн мэдээний өрөө. Энэ цагийн мэдээний гол мэдээнүүдийг танилцуулъя. Вануату улсад олон улсын байгууллага, олон улс орнуудаас тусламжийн цуваа хүргэсээр байна. Пам нэртэй циклон салхины улмаас олон мянган хүн орон гэргүй болсноос гадна нийслэл Портвилотын орон сууцны 80 гаруй хувь нь эвдэрч үтсэн байна. Фергюсотын цагдаагийн газар цагдаагийн 2 албан агчийг бууцсан эрхтэй холбоотойгоор 20 настай эрхтэй хүнийг баривчилсан байна. Харин тэр цагдаагийн албан агч руу биш өөр хүмүүс рүү онилсон гэж мэдүүлсэн байна. Израилийн парламентын сонгуул маргаашуулах гэж байна. Сионист холбоо намын дарга Ицхак Херцог өчигдөр Израилийн соёлын дурсгал хүндэтгэл үзүүлсэн байна. Беньямин Нетаньяху сонгогчтой хандан сонгуулийн санд оролт идэвхтэй оролцохыг уриалсан байна. Туркийн засгийн газар Исламын улстай нэгтгэж болсон Их Британий өсвөр насны 3 хүүхдийг баривчилсан байна. Тэднийг терроризмын хэрэгт буруутгацсан байловч батлан лалтар сулсан гэдэг мэдээлэл байна. Терроризмын эсрэг за Англи байгууллага за Лондонын баруун хэсгээс за Сирийг зөрчин Сирийг зорин за Турк руу зорчсон байсныг илрүүлсэн байна. За Туркийн нисэх бодлын нисэх бодол дээр 2 өсвөр насны хүүхдүүдийг за байцаан зогсоосон байгаа. To the 3 teenage British schoolgirls who traveled from East London also to Turkey. За өмнө нь Лондонын зүүн хэсгээс за 3 өсвөр насны эмэгтэй хүүхдүүд за Туркээр дамжин Сирь рүү зорчсон байгаа юм. За эдгээр 3 охин ямар хөө байдлаар за Сирь рүү зорчиж чадсныг нь бол одоогоор тодруулж чадахгүй байгаа. За одоор цаатгуулдаг байгаа 2 өсвөр насны Английн 2 эрэгтэйг за ಇದು байцааж байна. Хорис хоттой холбоотой мэдээлэл ярих. Өнгөрсөн нэгдүгээр урсад еврей шашныг кошер дэлгүүрт халдлага үлдэгдэж 4 хүний амьнаас ирсэн. За тэгвэл кошер дэлгүүр энэ эмгэнэлт үйл явдлаасаа ч өчигдөр аль биесээр дахин ажиллаж чиглэсэн байна. Амади Кулибали халдлага уулсныхаа дараа цагдаагийн албан агчтай буудалцах үеэрээ алагдсан юм а. Иракийн тагнуулын албан Исламын улсын 31 босгочийг баривчилсан гэдэг мэдээллийг тавьсан байна. Багдад хотод өнгөрсөн жил 50 гаруй халдлага үйлдсэн гэж энэ 31 хүнийг буруутгасан байна. Америкийн тусламжийн байгууллага хэсэг ажилтныг Эбола вирусын халдвар авсан байж болзошгүй гэдэг үндслээр эрүүл мэндийн шинжилгээнд хамруулж тусгаарласан байна. Тэднийг Сьерра Леоне улсад ажиллаж байгаа хугацаанд Эбола вирусын халдвар авсан байж болзошгүй гэдэг үндслээр шалгаж байна. За мөн Эбола вирусын халдвар аюулын талаар шинэ мэдээлэл үлдсэн. Манай телевизийн эрүүл мэндийн сурвалжлагч Санжай Гупта мэдээлэл өгнө. Эбола вирус агаар тусны замаар дамждаггүй гэсэн асуултыг хүн бүр асууж байна. Мэдээж хэрэг маш олон төрлийн вирус агаар тусны замаар дамждаг гэдэг тодорхой. Би та бүхэнийг бяцхан туршилт хийж сонирхол. За Эбола вирус бол үүнээс өөр үйлчлэлдэг. За та бүхэн энэ хоолоод саяхан хийсэн зүйл тогтохгүй харж байна.
There's another reason Ebola isn't airborne either. And I want to show you. Эбола вирус агаар тусаад дамждаггүй гэдэгт батлах өөр зүйл байна. Oftentimes they act a bit like a powder. Look at that. You have this powder sort of in the Та air. бүх юм нунтаг цацж байгааг But they can харж also байна. live on surfaces for days, even weeks. That's in part what makes it airborne. Instead, with Ebola, it's much more like this baseball. Зарим Эбола вирус бол энэ нунтаг цацлага биш, харин бейсболын бөмбөгтэй төстэй. It's just going to drop to the ground. And it's not going to get anybody sick. Эбола вирус газар дунаад агаар мал цацагдахгүй байгаа та бүхэн харж байна. Ferguson police shootings apparently did not mean to shoot police officers. Фергюсон хотод халдлага үүдсэн этгээтэй холбоотой сүүлийн мэдээлэл танилцуулъя. С жигтэй этгээд цагдаагийн албан хаагч руу буудах зорилго байгаагүй гэдгийг мэдүүлсэн байна. Бразилийн ерөнхийлөгч Дилма Русеффтэй холбоотой эсэргүүцлийн жигсаал болсон байна. Тэд чухам юу шаардаж байгааг та бүхэндээ танилцуулнаа. Mr. President, welcome to the program. John Stewart, Archbishop Justin Welby, welcome. Grayson Perry, good to see you. I love this idea that Britain was this big enveloping quilt that you could wrap yourself up in. I'm sure you must be their first cycling president. You were trying to show the absurdity of these preconceived notions. What do you want people to take away? This type of authoritarian regime is unsustainable. When the anti-Balakas came to your village, what did you do? We wanted to try and negotiate, but they wouldn't listen to us. What are you telling the parents now? Because they say, we saw our children alive and we want to get them back alive. Holy Father, you played a key role in establishing the Global Freedom Network. What exactly motivated your passion? Human slavery is a crime against humanity. Many of our institutions are busy apologizing for sexual abuse of children. The church has to get it right. Amanpour, Tuesday through Saturday on CNN. When you follow a story, you may be asked to take risks and sometimes go down a path that's not marked. That's where you find a brotherhood risking it all, or a fighter who's had a change of heart. When you dare to take risks, you witness passion and persistence, and that's where change happens. My voice, my story, My life. In South Africa. in Kenya, South Sudan. Hear Africa's voices. A way of understanding the world. A door to the soul. In Africa. in Africa. In Africa. CNN African Voices. I am Majida Nantanda, the football coach for the women national team of Uganda. Hear my story. African Voices. Today on CNN. Welcome back to CNN Newsroom. A CNN-ийн 20-year-old дахин man is тавтагвал under arrest for the shooting of two police officers Фергюсонтын in цагдаагийн the газрын US хоёр city албан of агчийг Ferguson, буудаж Missouri. шархтуулсан See and эрэгт hear, 22 настай according эрэгтэй to хүнийг officials, Jeffrey баримтлан Williams садуулна. admitted he fired his gun last Jeffrey year during a Williams protest against police. They жигсаал also хоёр say буудсан he гэдэг claims үдээд he was зөвшөөрсөн trying to боловч shoot at someone else, not the police цагдаагийн officer. албан агч руу биш He is өөр хүн рүү charged with буудах гэж байсан assault, though. гэдгээ Police мэдүүлсэн say байна. the public helped to find him. Mr. Cedric Alexander, the president of NOBLE, the National Organization of Black Law Enforcement Executives, and on the Presidential Task Force for Үндэсний Black Law Policing. Enforcement Sir, we always appreciate your time and байгууллагын insight ажилтан on Cedric police matters. Alexander The first Фергюсонтод situation үүссэн there in нөхцөл байдалтай Ferguson, so холбоотойгоор police та have бүхэн arrested, мэдээлэл өгнө. Jeffrey Williams, this 20-year-old Фергюсонтын dude. цагдаагийн газар He 20 says настай that he was Jeffrey not Williams shooting at гэгчийг officers, баримтсан but байна. really they charged Тэрээр him цагдаагийн for албан агч руу allegedly буудах firing зорилго 11 агуулаагүй police гэдгээ officers. мэдүүлсэн How байна. do they determine, his motive there? Well, that certainly will be left up to the criminal justice system in that community.
За эрүүгийн хуулийн дагуу энэ этгээд ямар зорилгоо цагдаагийн албан ёсод буудсан бэ гэдгийг олж тогтоох баг. Ямчс мөрдөн байцаалтын талаар ямар нэгэн дүгнэлт хийхийг би бодохгүй. За Jeffrey Williams-ыг гэрчийн мэдүүлэг болон хэргийн газраас олсон нотлох баримт үндэслэл баримтсан гэж бодож байна. Фергюс хотод өнгөрсөн хэдэн сарын турш чигсаал цуглаан болж ирсэн. За гэвч тэр хоёр цагдаагийн албан ёсод буудсан тохиол гарч байгаагүй. What's really significant here is that ever since they've been hunting for this stone, it took both the community and the police that took part in this looking for this individual. And you think about that community at large, in and around and other communities as well too. We know that there's been strained relationships between police and community. За мэдээж хэрэг цагдаагийн албан ёсод болон хараас амьдчуудын хоорондын харилцаа нэлээд хурцлбол байгааг бидний хинж хүлээн зөвшөөрнө. No one in that community want to see police hurt. За гэвч жигсаал цуглаан нэгдсэн олон нийт ард иргэдийн хинэн ч цагдаагийн албан агч руу буудахыг хүсээгүй, буудахыг ч оролдоогүй. Тийм ч учраас цагдаагийн хоёр албан агч буудсан яриг бол earlier reporting that I've seen there from the DA, he clearly made it pretty clear that the community played a role in this subject being brought into custody. Энэ хотод үүссэн нөхцөл байдлыг шийдвэрлэхийн тулд олон нийт болон цагдаагийн байгууллага хамтран ажиллах ёстой гэж үзэж байна. Which was scathing report. Cited several instances of racism there. The police chief, Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамны from your expertise, especially as the head of Фергюс хотын захиргаа шүүх цагдаагийн байгууллагууд хар арьсны халагчлах хандлага гаргадгаа гэдэг хөтлөгдсөн. Одоо нөхцөл байдлыг сайжруулахын тулд хэн санаачлах гаргатай байх ёстой. За мэдээч хэрэг олон нийтийн төлөөлөл удирдлагууд энэ нөхцөл байдлыг засахын тулд онцгой хүчин чармаалт гаргах ёстой. Олон нийтийн төлөөллийг цагдаагийн байгууллагын нэр хүндийг сөргөх ажилд оролцуулах ёстой гэж бодож байна. Хэн нэгнийг салгаж тусгаарлах тухай асуудал байх ёсгүй. Тийм ч бас Фергюс хотод үүссэн нөхцөл байдлыг эмчлэх цагдаагийн албан агчдыг итгэлийг сэргээхийн тулд олон нийтийн оролцоог хангах ёстой гэж би үзэж байна. Мэдээж хэрэг боловсрол, хотын захиргааг өөрчлөх шаардлагатай гэж та үзэж байна. Тийм ээ, боловсрол, хотын захиргаа нийгмийн асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай. Хэрвээ хотын захиргааны зүгээс олон нийт нийгэмтэйг хамтран ажиллах сонголтыг ивэл тун удахгүй хотод нөхцөл байдал сайжирна гэж үзэж байна. But that has to be a starting point, hopefully, for that community as bleak as it may seem. За энэ хот дүүс нөхцөл байдлыг мөрдөн шалгасан тайлан бол зөвхөн бүх сайн зүйлийг эхлэл болно гэж би итгэж байна. Тийм учраас энэ хот дүүс нөхцөл байдал хурцсан харилцааг сайжруулахын тулд хамтран ажиллах ёстой гэж би үзэж байна. Вануату улсад дүүс нөхцөл байдлаа холбоотой мэдээлэл анхаарал хандуулъя. Вануату арлын алслагдсан нутаг дэвсгэрт асар хэмжээний сүйтгэл учирсан гэж тусламжийн байгууллагууд хэлж байна. Бид Skype-аар Алистай холбогдож сүүлийн мэдээллийг авъя. Та бүхэн нөхцөл байдлын яг голомтнууд ажиллаж байна. За одоогоор ямар мэдээлэл байна? There's some promising signs, right? So yesterday, the very first military aid flights started to make it through to the airport, which had been previously. За Вануату улсад за тусламжийн онгоцнууд бол ирсээр байна. За маш шуурхтайгаа учраас бэрхшээлтэй тийм асуудлууд ерөнхийдөө гарч байна. Эмнэлгийн тусламж за эмчнэр бол за Вануату улсад ирж байна. За техникийн мэрэгжлийн хүмүүс мөн ирж байна. За нэг ярилтаа шаардлагатайгаа им бэлтгэлүүдийг мөн эрүүлж байгаа юм. All of these houses had been destroyed, and she was 9 months pregnant. She was due. За нэг эмэгтэй 9 сартай бие давхар байсан.
Түүний яриагаар ямар нэгэн тог цахилгаан, за ус, за хоолнд ямар ч хангамж байхгүйсэн гэж хэлж байсан. За дүнгиж няраасан жаахан яраа хүүхдүүд ч байгаа гэдгийг бас хэлмээр байна. Адээс гамшигын улмаас олон орон гэргүй болсон гэсэн мэдээлж байна. And this terrible storm that came through, I would imagine it's a very desperate situation for people. How are they getting around? I'm sure many of the roads are impassable. I know that many of the airports are shut down. Зам тээвэр нис буудал хаагдаж ихэмжиг ревдрээс үүдсэн учраас хүмүүсийн зам тээврийн асуудал хэрхэн шийдэж байна? За тусламжийг за хэрэгтэй газар нь хүрэхэд хамгийн том бэрхшээл нь за зам сүйдсэн замууд байна. За энэхүү арлын 65% нь бол хүн ам суурьсан байсан. За энэхүү салхи шуурны улмаас за 65 арал нэрвэгдсэн байгаа юм. За нөхцөл байдлыг бас нэг сайжруулж байгаа. За засгийн газар нь за дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэхээр за арга хэмжээ авч эхэлж байна. За зарим суурин газар бүр мөсөн за сүйдсэн байдалтай байна. Клементс Вануату улсын спорт бил автосан мэдээллээ. Бид өнгөрсөн хэдэн хоногийн дорш Вануату улсуудыг дайр өнгөрсөн хүчтэй хар салхи түүний учруулсан сүйтгэл гэмтэл эвдрэл гэмтлийн талаар ярьлаа. За бид одоо Бразил улсад анхаарлаа хандуулъя. Бразилийн олон хотод сая гаруй хүн орсон эсэргүүцлийн жагсаал болж ерөнхийлөгч Дилма Руссефт улс төрийн хариуцлага тооцохыг шаардж байна. Close to 1 million people took to the streets in protests across the country in Brazil on Sunday. За Бразил улс даяар за нэм гарагт сая гаруй хүн за ерөнхийлөгчийг за албан тушааллуудыг шаардсан жагсаад байна. Petrobras за газрын тосны компанид оролцоод байсан түүнийг буруутгаж байгаа юм. 2015 онд мөн эдийн засгийн хямрал үргэлжлэхийг за мөн тэд эсэргүүцэж байгаа юм. За засагчдын уур амьсгал бол маш баяр наадмын за хэдий жагсаал илүү үр дүнд хүрнэ гэсэн хүлээлт байгааг харж байна. Улс төрийн шинжилгээг бид шаардж байна гэж хэлж байна. Манай их оронд маш гамшигт үйл явдал тохиолдож байгаас би энд ирсэн. Манай улс төрийн тогтолцоо шүүх систем үндсэндээ авилгад автсан байна. За Petrobras гэх за улсын энэхүү компани за хэл хахуудын хэрэгт за буруутгах юм за маш нэр төртэй улс төрчид энэхүү хэрэгт холбогдуулан шалгаж байгаа юм байна. Although President Rousseff herself has not been implicated, she was chairwoman of Petrobras. За ерөнхийлөгчийн эхнэрийг мөн энэхүү компани авилгалын хэрэгт мөн буруутгах байгаа юм байна. За улс ерөнхийлөгчийн зүгээс энэхүү компани за ямар байдалтай оролцож байсан нотолсны дараа за албан тушаалыг албан тушаалсаа огцрох боломжтой гэж хэлж байна. Shasta Darlington, Нью-Йорк хотоос мэдээлэлээ. British pop star Elton John is calling for Dolce & Gabbana a boycott of all of Их Британий pop урлагийн алдар төлөөлөл Elton Johnтой холбоотой сүүлийн мэдээ болсон. Dubai is a very exciting place for architects. This is a metropolis that didn't exist 50 years ago. But it's a city that is showing us how the future might look. The Burj Khalifa is a groundbreaking piece of architecture because it destroys all our preconceptions of what a building is. What does it feel like? How do they do it? How is it possible?
It's a building that tests our understanding of space and time. Anything is possible. That's what I find inspiring about Dubai. There are no limits. The number of billionaires in the world has more than doubled in the last 5 years. There's more ideas, more opportunities. It's created more wealth, just not for all. As the economic gaps widened, the issue is, are you getting your fair share? The business world has many options, so we'll sift through the jargon, making you better informed, ready to get your slice of the pie. This week on Inside Africa, Rwanda, restoring a natural jewel of this nation. Take a tour through this beautiful landscape. Meet the conservationists fighting poachers to rehabilitate the creatures and their land. Rwanda's Akagera National Park on the next Inside Africa. Tuesday only on CNN. In association with Zenith Bank. Pie. What a delicious way to think about wealth. It shows who's getting how much and who's left wanting more. In today's business world, we want to know how money is made and spent and who decides where it goes. On Quest Means Business, we'll meet those people and hear their ideas, and along the way, help you find your profitable piece of the pie. Quest Means Business, Tuesday through Saturday, only on CNN. Elton John says he won't be wearing any Dolce and Gabbana clothes Их Британий алдартай дуучин Elton John Dolce Gabbana-гийн хувцсыг дахиж өмсөхгүй гэж мэдгдсэн байна. Тэрээр өөрийн нөхөртэй хамт Италийн Dolce Gabbana-ыг хийсэн мэдгдлийг маш хүчтэй эсэргүүцэж байгаа мэдгдсэн байна. Synthetic. John then branded the duo judgmental and archaic. The designers released a Elton statement John saying they never хамт intended to judge other энэ people's мэдгэл үнэхээр их choices. игдүүцсэн But other гэдгээ celebrities илэрхийлсэн and юм. LGBT groups, I should say, are also calling for a boycott, while others say the designers За have the right to express LGBT their бүлгүүд ч гэсэн энэ Dolce Gabbana мэдгэл нэлээд дундуудсаж байгаагаар илэрхийлсэн байна. Converging in the U.S. state of Texas right now for South by Southwest. It's an interactive festival that lets all kinds of people show off their talents and creations. Америкийн Нэгдсэн Техас мужид нэг сонирхолтой наадам болох гэж байна. More from my hometown of Austin, Texas. Миний төрсөн нутаг бол Austin, Техасын Остноос мэдээлнэ. We're in Austin, Texas. Би Техас мужийн Austin хотод ирээд байна. South by Southwest гэдэг нь за техникийн ажилтнууд, за киноны уран бүтээлчид, мөн хөгжимчид нэг дор цугладаг газар. Та өөрийнхөө шинэ гарч ирж байгаа хамтлагууд, за шинэ бүтээлээ танилцуулдаг, за олон жил ажиллаж байгаа кино бүтээлээ мөн танилцуулдаг маш тийм сайхан боломж өртдөг. IT болон тех компаниудын шинэ санаачлагуудаа танилцуулан дэлхийд хэзээ нэгэн цагт амжилт олно гэдэг мөрөөдөлтөд хөтлөгдөн ирдэг. За market off гэдэг бол шинэ За би наадамд өөрөөс балг утасны шинэ аппликейшнийг танилцуулна. Олон хүн биднийг үзэж байгаа гэдгийг найдаж байна. За стартап компани стартап гол хамгийн гол нь амжилтанд хүрэхийн тулд олон нийтэд бизнесээ танилцуулах ёстой. За стартап компаниуд хүмүүсийн анхаарлыг татах гэж маш их чармаадаг. Өөрийн чинь зөвлөгөө юу вэ? За бизнес эрхлэгч хүмүүсийн юу бодож байгааг ойлгож мэдрэх ёстой гэж би бодож байна. За олон хүмүүстэй харилцаа холбоо тогтоох бас нэг боломж юм.
За би сүүлийн 5 жилийн хугацаанд энд ирж байна. За эхлээл маркетрууд ач холбогдол өгдөг байсан мал. За тааш компаниуд за өнөөдөр гэхэд CNN онцлоод ирсэн байна. Аястай хүмүүсийг энд цуглуулахыг зорж байна. Шин санаа олсон хүмүүсийг энд цуглахыг бид урьж байгаамаа. Дэлхийн өнцөг бүрэлдэхүүнээс Остин хотод хүмүүс ирсэн байна. Бизнес эрхлэгчдийн анхаарлыг татах гэж хэрэг за хүмүүс хөөцөлдөж байгааг харах нь сонирхолтой байна. I remember South by Southwest when it was just a little music festival. My, how it has grown. You have been watching CNN Newsroom. I'm George Howell. CNN join me in a moment. The news continues here on CNN US. Дараагийн цагийн мэдээллийг Zain Asher тавханд хүргэнэ. You're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. From the CNN Center in Atlanta, I'm John Vors. Хавар зуны шинэ коллекц ирлээ. Каюпе. Sting хүч тамирын үнда. Октард